Бүр зочны цагаар үргэлжлэн хүрэхэд бэлэн болоод байна. За, ингээд бид студидаа малын эмийн зохистой хэрэглээний талаар ярилцахаар хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамны мал аж ахуй булган хэрэгжилтийг зохицуулах газрын мэргэжилтэн Хүрэлбаатарыг уриад байна. Өдрийн мэнд хүргэе. Сайн байна уу? Тэгэхээр хоёулаа яриагаа эхэлье л да. Малын эмийн зохистой хэрэглээ гэдэг маань өөрөө юу юм бэ гэдгээс хоёулаа яриагаа эхэлье. Тэгэхээр малын эмийн зохистой хэрэглээ гэдэг энэ нэр томьёог бол анх 1985 онд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо Кенийн нийслэл Найробид болсон эм зүйчдийн шинжээчдийн олон улсын чуулга уулзалтаар бол тодорхойлсон байдаг. За, энийг юу гэж тодорхойлсон бэ гэхээр аливаа өвчтөй мал амьтны эмнэл зүйн шинж тэмдэгт тохирсон эмийг тэгээд тодорхой тун хэмжээгээр тодорхой хугацаанд эмчийн өгсөн жорын дагуу хэрэглэхийг л бол энэ эмийн зохистой хэрэглээ гэж яриад байгаа юм л та. Монгол улсын одоо нөхцөлд малын эмийн хэрэглээ ер нь одоо ямархуу байгаа юм бол оо? Ер нь Монгол улсын нөхцөлд одоо манай хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамны дэргэд бол малын эмийн салбар зөвлөл гэж ажилладаг. Энэ зөвлөл маань ерөнхийдөө бол Монгол улсад одоо гаднаас орж ирэх болон Монгол улсад үйлдвэрлэж байгаа эмийг улсын бүртгэлд бүртгэх, тэдгээрийн одоо энэ худалдаалах болон энэ хэрэглээнд нь зохицуулах чиг үүрэгтэй ажилладаг ийм орон тооны бус зөвлөх байгууллага байдаг. За, тэгээд энэ одоогийн байдлаар бол Монгол улсын хэмжээнд бол нийт нэг бүртгэлтэй 750 гаруй нэр төрлийн малын эм био үйлдмэл бол улсын хэмжээнд бүртгэлтэй мал эмнэлгийн эмчилгээ үйлчилгээнд бол хэрэглэгдээд явж байгаа. За, эдгээрийг оруулж ирдэг одоо нийт бол нэг 93 малын эм ханган нийлүүлэх байгууллага байна. Үйлдвэрлэдэг бол нэг 7 аж ахуйн нэгж байна да. Долоо бид нар бас үйлдвэрлэдэг гэдэг шүү гэж шүү дээ, тий. Тэгэхээр ер нь одоо жишээлэх юм бол малын эмийнхээ одоо хэдэн хувийг бид нар өөрсдөө яг үйлдвэрлэж чадж байгаа юм бэ? Ер нь бол их бага тоо гарна л та. Нийт ер нь нэг одоо яг мал эмнэлгийн практикт хэрэглэгдэж байгаа нэг түрүү хэлсэн 740 орчим нэр төрлийн эмийн нэг 20 хүрэхгүй хувийг л одоо манайх бол дотооддоо үйлдвэрлэдэг. Эдгээрийг гол одоо үйлдвэрлэж байгаа нь болохоор манай мал эмнэлгийн эрдэм шинжилгээний хүрээлэн байна. Эндээс бол манай эрдэмтдийн гаргасан шинэ ийм эмийн технологиуд одоо зарим нэг манай малын эмийн үйлдвэр бол ийм бэлтгэлийг хийж үйлдвэрлэж байна да. Одоо жишээлэх юм бол зарим иргэд ярьж байна л да. Одоо сүүлийн үед бол малын өвчин их гарах болсон. За, мөн вакцинжилт бол төдий чинээгээр бол хийгдэж байгаа шүү дээ. Тэгвэл одоо иргэд тэр вакцин хийгдсэн одоо малын махыг хүнсэндээ хэрэглэхэд ямар нэгэн одоо аюул ч юм уу сөрөг нөлөө ер нь байдаг юм болов уу? Хэдий хугацааны дараа иргэд бид өөрсдөө яг хэрэглэх боломжтой болдог юм болов уу? Ер нь бол Монгол улсад хэрэглэгдэж байгаа энэ вакцинууд бол бүгд улсын бүртгэлд бүртгэгдээд, бүртгэгдсэнийхээ дараа бол энэ Монгол улсын малын ерөнхий эмчээр бол энэ вакцины хэрэглэх заавар гэж юмыг албан ёсоор батлуулдаг. Тэр заавар дээр одоо тухайн вакцины бүх одоо онцлог шинж чанаруудыг тодорхойлсон хэрэглэх арга аргачлал, одоо тэгээд тарьснаас дараа одоо махын сүүг нь хэд хоногийн дараа хэрэглэж болох үгүй бүх заавар зуулгамжуудыг бол бичсэн байдаг. Биднүүс бол яг энэ вакцин таригдаж байгаа аймагуудад одоо тухайн вакциныг болон тухайн вакциныг хэрэглэх зааврын хамт бол орон нутагт бол хүргүүлдэг. Энэний дагуу л одоо манай малын эмч нар маань одоо вакцин таригдсан хот айлынхаа малчдад одоо энэ зааврыг сайн танилцуулаад хэрэглэх нь зөв. Вакцин болгон дээр бол энэ хугацаанууд нь бол харилцан адилгүй өөр өөр байдаг тий. Энэ хугацааг горимыг дагаад л ер нь хүнсэндээ малаа сүүгээ хэрэглээ явуучвал ямар нэгэн сөрөг нөлөө бол байхгүй. Малын эмийн зохистой хэрэглээ за Монгол улсыг олон улстай харьцуулахад ер нь ямар түвшинд байгаа юм бол? За, малын эмийн зохистой хэрэглээ гэдэг асуудал би түрүүн хэлсэн. Одоо 1985 оноос хойш буюу одоо энэ асуудлаар яригдаад 20 орчим жил болж байна. Тэгэхээр дэлхийн түвшинд бол ерөнхийдөө энэ эмийн зохистой хэрэглээний талаар бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бол маш олон тооны зөвлөмжүүд болон стандарт техникийн заавруудыг бол гаргасан байдаг. За, манай улсын хувьд ч гэсэн одоо энэ малын эмийн зохистой хэрэглээ, ер нь эмийн зохистой хэрэглээ тал дээр бол бид чи одоо 2010 онд одоо эм эмнэлгийн хэрэгслийн тухай хууль маань шинэчлэн найруулан батлагдсан байдаг. Тэнд бол одоо эмийн зохистой хэрэглээний талаар бол нэлээдгүй олон зүйл заалтуудыг бол оруулж өгсөн. Мөн 2014 онд бол төрөөс эмийн талаар баримтлах бодлогын бичиг баримт одоо шинэчлэн бас батлагдаж гарсан. Энэ дээр бас одоо эмийн зохистой хэрэглээний талаар. Зааж оруулсан байдаг. Тэгээд манай яамны зүгээс болон одоо энэ холбогдох мэргэжлийн байгууллагуудаас зүгээс бол энэ малын эмийн зохистой хэрэглээний талаар бол нэлээдгүй олон сургалтуудыг мэргэжлийн болон мэргэжлийн бус байгууллага малчиддаа зориулж бол явуулж байна. Тэгээ энэ чиглэлээр бас энэ гадаадын төсөл хөтөлбөртөө бол нэлээдгүй чиглэлээр бол хамтран ажиллаж байгаа. Бас нэг асуултыг асуумаар байна л даа. Эмийн хяналт ер нь манай улсад ер нь ямар байдаг юм бэ? За, эмийн хяналтыг бол ерөнхийдөө бол та бүхэн ч мэдж байгаа, одоо яг хуулийнхаа чиг үүргийн дагуу бол мэргэжлийн хяналтын ерөнхий газрын малын эмийн асуудал хариуцсан улсын байцаагч нар бол яг энэ зах зээл дээр борлуулагдаж байгаа эмэн дээр бол хяналт тавьж ажилладаг. Тэгээд эмийн чанар аюулгүй байдал дээр бол Монгол улсад бол малын эмийн сорилт баталгаажуулалтын улсын лаборатори гэж байдаг. Тэр лабораториор яадаг вэ гэхээр одоо Монгол улсад бүртгэгдээд гаднаас импортоор орж ирж байгаа эм бэлдмэл болон дотоодын үйлдвэрлэгчдийн эм бэлдмэлийг бол цуврал бүрийг бол тэр лабораториор шалгаад, тэгээд тэрний сорилт баталгаажуулалтын дүгнэлт гарсны дараа яг нь зах зээлд борлуулах тийм шаардлага тавигддаг. Тэр ч дагуу нь одоо бол энэ үйл ажиллагаа бол явагдаж байгаа. Энэ дээр нэг эмийн хяналт дээр нэг одоо яг манай энэ бүтэц тогтолцооны хувьд ч гэдэг юм уу, одоо нэг сул тал байдаг нь болохоор биднээс яг энэ эм ханган нийлүүлэх байгууллага болон энэ дээд түвшиндээ энэ эмийн хяналтыг бол ер нь боломжийн хэмжээнд бол тавиад явуулаад байгаа. Яг одоо энэ орон нутагт ажиллаж байгаа эмийн сангуудын хэмжээнд одоо манай малын эмч нарынхаа хэмжээнд одоо биднээс бол үнэндээ бол нөгөө хууль эрх зүйн тогтолцооноосоо болоод бусад хүчин зүйлээс ч болоод ер нь яг бүрэн хэмжээнд бол энэ хяналтыг бол тавьж чадахгүй байгаа. Бас та бүрэн хяналтыг тавьж чадахгүй байгаа гэлээ шүү дээ. Ер нь тулгамдж байгаа асуудал ер нь юу байна? Энэ дээр гол тулгамдаад байгаа асуудал бол эхний ээлжинд мэдээж хууль эрх зүйн орчингоо боловсронгуйлах шаардлагатай байна. За, хоёрдугаарт одоо энэ мал эмнэлгийн албаны энэ бүтэц тогтолцоог босоо тогтолцоонд одоо оруулах шаардлагатай байна гэсэн бол тулгамдсан асуудлууд бол байна. Энэ дээр бол яг одоо бол энэ бүтцээр бол оноо мал эмнэлгийн чинь алба нь болохоор яг л өөрсдөө болохоор энэ мал эмнэлгийнхаа эмчилгээ үйлчилгээний одоо бодлогын зохицуулалтыг хийгээд явж байгаа л мал эмнэлэг үржлийн газар гэдэг нэг агентлаг байгаа. Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг. Тэгээд энэ одоо хяналтын чиг үүрэг нь болохоор шадар сайдын одоо мэргэжлийн хяналтын ерөнхий газар дээр байх жишээтэй. Одоо энэ эрдэм шинжилгээний хүрээлэнгүүд нь болохоор энэ боловсрол шинжлэх ухааны яамнд байх жишээ. Ингээд тархаа бутархаа байна. Яг энийг бол нэг бүтцэд оруулаа яг энэ босоо удирдлагаар хангаад энэ хууль эрх зүйн орчныг боловсронгуй болгоод явах юм бол өнөөдөр энэ эмийн хяналтыг бол тавих бүрэн боломжтой. Бүрэн боломжтой байлгүй яг. Тэгэхээр ер нь антибиотикийн зохистой хэрэглээг бол бас дэлхийн нийтээрээ бас ярьж байгаа шүү дээ. Тэгвэл энэ антибиотикийн зохистой хэрэглээ ер нь ямар түвшинд байна? Тий, одоо энэ өнгөрсөн 14-өөс 20-ны хооронд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас антибиотикийг хариуцлагатай хэрэглэе гээд аян явууллаа. Одоо тэгээд энэ аяны хүрээнд болохоор манай эрүүл мэндийн яам болон хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамтай хамтраад одоо энэ антибиотикийг одоо хариуцлагатайгаар зохистой хэрэглэе гээд салбар дундын хамтын ажиллагааг сайжруулах. Тэгээ энэ салбар хоорондын хамтын ажиллагааг сайжруулах хүрээнд бол нэг үндэсний төлөвлөгөө боловсруулах чиглэлээр хамтын ажиллагааг бол эхлүүлээд байгаа. Малчид ер нь одоо жишээлэх юм бол эмийн зохистой хэрэглээний талаар хэр мэдлэг мэдээлэлтэй байна вэ те? Ер нь эмийн зохистой хэрэглээг амьдралд одоо ингээд нэвтрүүлэхэд тийм ээ, амьдрал дээр ингээд буулгахад ер нь юуг хамгийн түрүүнд анхаарах хэрэгтэй юм бэ? За, манай малчдын хувьд бол ерөнхийдөө бол яг эмийн зохистой хэрэглээний талаарх ойлголт мэдлэг бол нэлээдгүй сул гэж хэлнэ те. Яагаад гэвэл яг одоо манай малын эмийн одоо энэ үйлдвэрлэл маань дэлхийн хэмжээнд бол маш хурдцтай хөгжиж байна. Энийгээ дагаад маш олон төрлийн нэр төрлийн эм бэлдмэлүүд бол зах зээлд худалдаалагдан гарч байна. Тийм учраас яг манай Монгол улсад түрүүн хэлсэн 750 гаруй нэр төрлийн эм бэлдмэл байна гэдэг. Тэгэхээр чи одоо яг манай үйлдвэрлэл дээр ажиллаж байгаа малын эмч нар маань өөрсдөө яг тэр одоо практикт хэрэглэгдээд байгаа улсын бүртгэлд бүртгэгдсэн эмүүдээ бүрэн сайн таньж авч чадаагүй. Тэгээд энэ чадаагүй улмаас яах нь вэ гэхээр малчиддаа яг энэ эмийнхаа тухай тодорхой нэгэн ойлголт мэдлэгийг бол олгож өгч чадахгүй байгаа. Гэхдээ биднээс бол яг сүүлийн 2 жил одоо энэ олон улсын байгууллагуудтай хамтраад тэгээ манай яамнаас энэ малчиддаа зориулаад малын эмийн зохистой хэрэглээ гээд орон нутгийн сургалтуудыг бол төвийн бүсийн нэг 5 6 аймагт явууллаа. Одоо энэ сургалтын маань үр дүн нэлээдгүй гарч байна. Манай малчид маань энэ эмийн зохисгүй хэрэглээ гэдэг чинь ямар хор үр дагавартай юм тэ?. Энээс одоо бид нар яаж урьдчилан сэргийлэх ёстой юм? Одоо малчин хүний одоо энэ үүрэг хариуцлага юу байдгийн энэ тал дээр те. Энийг бол нэлээдгүй ойлголттой болсон энэ бол сүүлийн жилүүд бол мэдэгдэж байгаа. Малын эмч нарын чадварыг дээшлүүлэх тал дээр мэдээж та бүхэн ажлуудыг хийж л байгаа хэл та. Тийм, малын эмийн одоо чадварыг дээшлүүлэх чиглэлээр бол одоо манай эрдэм шинжилгээний байгууллагууд болон одоо энэ мал эмнэлгийн мэргэжлийн төрийн бус байгууллагын холбоодууд маань энэ чиглэлээр бол жил болгон тогтмол малын эмчээ чадваржуулах, мэдлэгжүүлэх чиглэлээр бол сургалтуудыг бол хийж байна. Мөн олон улсын төсөл хөтөлбөрүүдээс бол хамтарсан сургалтуудыг бол хийж явуулж байгаа. Энд нь бас нэлээдгүй тооны манай малын эмч нар бол хамрагдаж оролцдог байна. За, баярлалаа. Бид хоёрын ярилцах цаг бас энэ түрүүд өндөрлөж байна. Та бүхний ажилд амжилт хүсье. За, баярлалаа. Би та бүхэндээ энэ цагийн байдлаар онцлох мэдээллүүдийг хүргэлээ. Дараагийн цагт дахин шинэ мэдээллүүдтэй эргээд уулзъя.